Шат. Ямар сони асуулт авах хэлдэг нэвтрүүлэнгүй. Болчихоо. За, ингэ болоо юм. 1-1. Би бол индикатор өөрөө хянаж штэ тэн дээр. 1-1-1. Энд реакшн авч байгаа юм уу? Аа. Ваа ямар гайхалтай байна штэ. Одоо зөв үгээр хэлэх юм аргагүй тийм амар том тийм даац л орж ирж байсан да. Би их сони хүлээж авсан. Санагддаг баха манай их нарт. Өөрөөс минь, хайраас минь ургасан юм. Шинэ ертөнц бий болж байгаа нь мэдээ. Тэгээ яг хамгийн анхны мандантай хайр охин маань айгуу байсан. 2012 онд өөрийгөөсөө амар том залуу гэж бодож байсан ч юу яриад байгаа юм бэ гэд охин маань гарч ирсэн. 22 хоног настай аа болж исэн. Тэгээд хүмүүсээс нуугдаад ингээ өлгөр дотор ховцнуудын ард ингээ нуугдж исэн. Ягаад ч шокнт орсон юм шиг санагдсан надад. Охинтой болохыг би хүсэж исэн. Үнэхээр гайхамшигтай мэдээ байсан. Тэгэл баахан л үйлсэн дөө тэгэл амар их үйлсэн, амар их үгээр их харахгүй тийм том догтлол мэдрэмжийг авчихсан. Охны маань нэг настай төрсөн өдрөхгүй. Манай охин ч өөрөө бас их тийм сэргэлэн цовоо ингээд юм нүд ам нүүр нь ингээд ингээ амар их надтай адилхан яг хуурдаг. Миний охин ч өөрөө хамгийн нандин зүйл мэн шүү дээ. Нанд үүрэм. Тэмч учраас охноо би нандин гэж нэрлсэн. Аав хүн бол охтынхаа анхны хайр нь анхны баатар нь байдаг гэж ярьдаг. Тийм байхыг бас хичээдэг. Охноо утсан чинь нөлмс гарч хаа тавлан ч одоо тэр дэр сууж л байна л та. Тийм хөөх нэг доотлох нь хоёр шүтэн цохож бооцсон. Тэгвэр нэг ангар хөөх нь балааж болоочтой. Өөр айл нэг юм. Бяцхан дагн байсан. Тэр л өөр амар гоё юмсан чинь. Тэгэл хоёр бол ер нь нандин гэхээсээ илүүгээр бүх цаг дурсан жил учирдах тангараа төгтөө ер нь охин таагүй. Тэгээд охин бит хоёр дүүгээ яг тосч авахд бас хамтдаа амар тогтлож ирсэн баг. Аав нэм сайхан залуу байсан шүү дээ. Тэр үед хараад аав ямар их тийм залуу байгаа вэ гэж харах байл гээд одоо бодвол аав нь байж ивэл хоёулаа хамт үзэх байх. Аав нь байхгүй болсон байх юм бол миний охин үзэх байх тий. Чиний минь амьдралын нутуу учраас аав нь чинийхээ ард бүх зүйлээ ард тэр нь байна. Аав нь охиндоо хайртай шүү л гэж хэлэн дээ. Маргааш юу болохыг бид нэр таахгүй шүү дээ. Бүгдээрээ гуруулаа элэг бүтэн байгаасаа билээ л гэж хамгийн их бодож байна. Хамгийн ихэнд хүн болж төлөвшөх хэрэгтэй. Бусдыг хайрлах сэтгэлтэй, бусдыг ойлгох ухаантай, юмд хүлээцтэй, буйртай, суйртай ханддаг тийм л охин болж төлөвшөөсөө. Охинд амжилт хүсье, мундаг охин болоорой, хайртай шүү. Ийм байхаасаа хөгшин өвгөн болоод бүх төр утлаа охин хайрлана. Энэ хэцүү асуулт байна. Юу ихийг бол хэлж мэдэхгүй байна. Чойжил гэдэг дүр маань миний бас битсэн дүр учраас өөрийнхөө хийх зүйлийг бас шингээсэн байхыг үгүйсэхгүй. Яг тийм зүйлийг төсөөлөхөд бол надад амар хүн дүн маш хэцүү шүү дээ. Яг л бүх л дэлхийг маань сүрүүлж байгаа бол адилхан л арай байна. Хойл жоохон яаж хийх вэ? Харах байх. Чойж тас хэрцгий байх байсан баха. Чойжлын хийснэг л хийх байх гэж ойлгож. Хойл шүүх босромг аргаар хэрэг шийдвэл эцэг хүний хувьд бас би өөрийнхөө зөв гэж бодсон. Тэр зүйлийг хийхээс хэзээч нэг хормж хэрхэлцэхгүй. Намайг сонсож байна уу? Намайг хорооч. Тамийн амтан тамдаа жаргалтай гэж үгэд байлаа. Холсож эзэн байгалийн иршээ дөрвөө гэж. Өчиг. Хагас миний гэрчийг харсан уу? Өчигдөр аимшигтай шуурхтаа маш хөөтөн байсан. Манай найз хаан. Ухаа зүт үү? Ухаа зүт үү?
Манай энд чинь өвлийн цагт бурхан эзэмгүй газар. Би юу санахгүй. Шүний шуурганаар бүх юм шинэрхэлчихсэн. Зоох хэрэггүй. Тэр холдож чадахгүй.